Сайн байцгаана уу эрх мэндүүд үзэгчдээ PUBG Mobile-ийн Caster Vice байна. За төв аз болон өмнөд аз бүсийн хоёр бүсийн нийлсэн тулаан PUBG Mobile Super League 2024 CSA. За тэгэл League Stage-ийнхээ бид нар бол ард нь гарцсан байна. За нийтдээ 72 гал гарсан тоглолтуудын нүрийг үзсэн байгаа бөгөөд энэ баг тамирчдын чадвар чансаа болон тактик стратеги баг зэрэгээр судлаад шилдэг 16 сквадаас ямар 3 баг энэ удаагийн турнирментийн аврагын цомыг өргөх боломжтой гэдэг predict-гээд ороод ирсэн байх шүү дээ. За миний ихтэй prediction бол IEC Sport. Тэд лигийн шатны тэргүүлэгчтэй игнэд багтаж чадсан тэргүүн байрыг 7 оны эцс бол авч чадаагүй. Аа гэхдээ бид PMGC 2023 буюу 2023 оны дэлхийн аврагын тэдний fantastic performance-ыг санах хэрэгтэй. Тэд амьд үлдэх шатнаас эхлээд аврагын цомыг өргөх хүртлээр never give up, never surrender буюу зөвхөн ямар ч хүндийн тэтгэн нөхцөл байсан ч зогсохгүй тулцаар байгаад бүгдийг алаад ялтыг байгуулж чадсан баг бөгөөд байлдаж тоглох тоглоомыг гэд байлцаар байгаа ялтыг байгуулдаг шүү дээ. Хоёр дахь prediction бол Four Miracle Vibes Sport буюу New Rising Stars of Mongolia. Хэд бүсийнхаа league stage дээр хамгийн өндөр хийлттэй чигд дээрний хоёр чуудаа идэж чадсан бөгөөд league-ийн 3-7 оногийн тоглолтын төгсгөл бусад багуудаас 50-60 онооны зөрүү гүйсэж бүх 7 хоногт гайхамшигтай перформансыг бидэнд харуулж чадсан. PMGC 2023 оны анхны дэлхийн аваргаараа 4-р байрны эзэд болоод зогсохгүй тэд тоглосон тоглолт болгоны тоогоор тоо статистикуд болон тесрэлттэй тоглолтууд нь улам бүр дийлсэхгүй хүчтэй болсоор байна. 3-р prediction бол Falcon Force. За энэ яагаад гэдгийг асуух хэрэггүй баха. Senator Top Action IC нүрцээгээд бидэнд бол World MVP байж тээ. 5 залуу маань 2023 оны дэлхийн аврагын 2-р байрны эзэд болоод зогсохгүй PUBG Mobile Pro League зохиогдож байх үед 7 удаагийн аврагын цомыг өргөж байсан түүхтэй бага. Falcon Force нэрийн дор PUBG Mobile Super League 2024 qualifier шатнаас эхлээд Central болон Soft Asia бүсийн PUBG Mobile-ийн лигийн финалийн тоглолтуудад тэд бүлээж байна. Эхний 7 хоног TRS-ийн араас 2-р байрны дээр оноо авалтаараа тэд бичигдсэн гэвч 2 болон 3-р 7 хоногийн хүсэлтэндээ хараахан амжилттай сайхан тоглолтыг бол гаргаж ир чадаагүй ч гэсэн энэ удаагийн финалийн тоглолтонд тэдний хоол жоох байхгүй лүүдэ чөлөөтэй ивлүүлэх боломжтой. Дэлхийн хамгийн зохион байгуулалттай багуудын нэгэн хувьд финалийн сэтгэл зүй болон тэдний айц хүргэн тоглолтод биднийг бол хүлээж байна. За энэ Vice-ийн PUBG Mobile Super League 2024 оны Grand Finale-ийн тоглолтуудын ямар баг аврагын цомыг өргөх вэ гэдэг 3 prediction байла. Ketchup болон ундаага бэлдэцгээ. 6 сарын 13, 14, 15-нд PUBG Mobile Official Facebook болон YouTube хаягуудаар та бүхэн гал гарсан турнирментээ бидэнтэйгээ иргэд уулзаарай.